хамгийн олон байгаа дүрсийг тоолж олцгоё. Одуу, тоону, эсвэл өсгөн үү. Тэгвэл бүгдээрээ эдгээрийг нэг нэгээр нь англинд тоолоод үзье. Хідэн од байгааг тоолье. 1 1 2 3 3 од байна. Харин бидэнд хичнээн тоо байна вэ? Бидэнд 1 2 2 цифр байна. Тэгвэл бидэнд хичнээн үсэг байна. Бидэнд 1 2 үсэг байна. Тэгвэл хамгийн олон байгаа нь аль нь вэ? Бидэнд 3 од 2 цифр 2 үсэг байгаа гэж тоолсон. Тэгэхээр хамгийн олон байгаа нь од юм байна.